2008 оны 6 дугаар сарын 16-ны орчим хоёрхан настай нэг Жаф охин сургаггүй алга болсон. Алга болсон бяцхан охины нэрийг Хейли гэдэг байсан. Охин яаж алга болсон талаар ярив. Түүний төрсөн эх Кейси. Ээжийг нь Кейси, охиныг нь Кейли. Ээж Кейсийн эрт дөнгөж 19 наснда ээж болсон бөгөөд тодорхой эрхэлсэн ажил эсвэл ямар нэгэн мэргэжилгүй байсан. Бяцхан охиныг өсгөх санхүүгийн хувьд чадамжгүй байсан тул өөрийн ээж аавтайгаа хамт амьдардаг байсан. Түүний эцэг эхийн хувьд өөрийн охин болох Кейсид охиноо тэжээхийн тулд ажилд орох ёстой, мэргэжил эзэмших ёстой, ажиллах ёстой гэх сануулдаг байсан боловч үүнээс үүдэж Кейси болон Кейсигийн ээж аавуудын хооронд маргаан үүсдэг. Энэхүү маргаанаас үүдэлтэй Кейси эргэж ирэхгүй охинтойгоо явж бие мэд тааж амьдрна гэд гараад явсан. Гэвч ээж нь хэсэг хугацааны дараа ирэхдээ охинтойгоо хамт биш ганцаараа ирв. Энэ явдлаас болж охин хаашаа явсан тодорхойгүй байсан бол бяцхан охины эмээ цагдаад мэдүүлсэн байна. Мэдээж эрдлийн ажлыг үргэлжлүүлсэн. Эрдлийн ажлыг үргэлжлүүлэх явцад түүний ээж болох Кейсиг сэжиглэн баривчилсан мэдүүлэг авсан. Гэвч төд удалгүй ээжийг нь батлан даалтаар сулсан байна. Мэдээж бүх зүйл одоогийн байдал тодорхойгүй байгаа нөхцөл байдал. Охиныг хэн хаашаа авч явсан гэхээс илүү охиныг олох нь илүү чухал байсан тул ирлээ эрчимтэйгээр үргэлжлүүлсэн. Гэвч харамсалтай нь бяцхан охиныг 6 сарын дараа олсон боловч аль хэдийн амь уурсан. Мэдээж үүнээс үүдэн дахин ээжийг сэжиглэж эхэлсэн. Учир нь охин алга болоод ээжтэйгээ хамт гараад эргэж ирэхдээ алга болсон. Үн цагдаад бяцхан охины ээж нь биш. Бяцхан охины эмээ цагдаад мэдүүлсэн. Мөн цагдаа мэдүүлэг авч явах үед түүний ээж Кейсиг өгсөн мэдүүлгүүд донд тодорхой бус агуулгууд зөндөө байсан. Жишээд урьдаж ярих юм бол нэгдүгээр охины ээж Кейсигийн эснэр хүүхэд асрагч хөлсөж авсан боловч хүүхэд асрагч хүүхдийн маань авч яваад эргэж ирээв гэж мэдсэн. Гэвч хүүхэд асрагчийн талаар хамт амьдарч байсан бяцхан охины эмээ өвөө буюу Кейсигийн ээж аав нь огт мэдээгүй. Өөрөөр хэлбэл хүүхэд асрагч байгаагүй гэсэн. Өөр нэг мэдүүлэгт охинтой хамт усан цанц сэлжсэн боловч охин живсэн. Тэгээ би сандарсандаа нэг газар аваачаа тавьчихсан эргэж олоогүй. Гэвч дөнгөж 2 настай охин усанд бие даан сэлж байсан гэдэг тодорхойгүй сан. Мөн итгэхэд хэцүү сан. Ээжийнхэн хувьд сэжигтэй нөхцөл байдлууд маш олон илэрч байсан. Жишээд урьдах юм бол хүүхэд дөнгөж алга болсноос хойш 4 хоногийн дараа нэгэн шөнийн клуб Hot Body Contest оролцож байсан. Ерөнхийдөө охиныг алга болсноос хойш энэ мэт дугаацж явсан. Мөн хүүхэд нь алга болсноос хойш 2-7 хоногийн дараа өөрийн биеийн дээрээ Bella Vita гэсэн энэхүү шивээсийг хийлгсэн байна. Шивээсний утгыг авч үзэх юм бол гайхалтай амьдрал гэсэн утгатай. Түрүүнд урьдчилан Кейси охиныг 19 настайдаа төрүүлсэн ба халигаач охины эцгийг тодорхойлох боломжгүй юм. Учир нь Кейсигийн дотны харьцаанд орж байсан залуусын тоо маш их. Мөн анх Кейси охиныг төрүүлэхийг хүсээгүй бөгөөд түүний эцэг их төрүүлцгээе
хамтдаа өсөж, хамтдаа тижээцгээе гээд урамшуулж, зоригжуулж, хамтдаа өсгөн тижээхэд төрүүлсэн байна. Энэ мэдчлэн олонний анхаарлыг энэхүү хэрэг их татсан ба мэдээж хүн бүхний анхаарал түүний ээж дээр төвлөрч байсан. Ерөнхийдөө дийлэх хүмүүсийн бодолд залуу, эмэгтэй хүн хүүхэд төрүүлэхийг хүсээгүй байтал төрүүлсэн учраас хүүхдээс холдож дугаа цэнгэлийн амьдралдаа эргэж очихыг хүссэн учраас хүүхдийг амьд хүлсэн гэдэг хамаг олонний дунд төрж. Энэхүү хэрэг Америкийн нэгдсэн улсад ихээхэн шууган тарьсан хэрэг юм. Бараг энэ хэргийн талаар мэдэхгүй хүн ховор гэдэг. Харж байгаачлан ээж охин хоёулаа үнэхээр үзэсгэлэнтэй төрхтэй байсан. Энэ нь улам олонний анхаарлыг татсан. Охиныг олох үед ямар байдалтай байсан бэ гэхээр бяцхан охиныг хогны нэгэн хар том уутанд хийсэн байдалтай олдсон ба гаргаж үзэх юм бол охины ам болон хамрыг бидний нэрлэж сурснаар скотч. Гэхдээ барилгын нэлээд хатуу, нэлээд чанга цавуутай скотчоор олон давхар ороосон байдалтай орсон байна. Хамар болон амыг. Гэвч энэ зүйл дээр нэгэн сонирхолтой зүйл байгаа. Юу вэ гэвэл тухайн скотчнуудын дээр ам буюу хамарны хэсэгт нь дараах бидний нэрлэж сурснаар эможи буюу стикерийг наасан. Цагдаа энэхүү стикерийг с ижиг бүхий гэж үзсэн учраас нэлээд сайн судалж охины ээжэд нэгжлэг хийсэн байна. Мэдээж гэрээс нь бол энэхүү стикер гарч ирсэн. Гэвч энэ бүхэн нотлохоо олж чадаагүй. Учир нь тухайн стикерийг хаасайгүй л хэрэгэлдэг, хинч хэрэгэлдэг. Тийм учраас ганцхан энэхүү стикерээр дамжуулж охиныг ээж нь хүнөөсөн гэж нотлож. Мөн ээжийг нь давхар судалж авах үеэрээ ээж нь компьютерийг бас давхар хянсан байгаа. Ээжийнх нь компьютер дээр хайлтууд дундаас шалгах юм бол нойр суулагчийн талаар хайлт хийсэн. Мөн үзүү хэрхэн хугалах вэ гэсэн хайлт байсан. Энэ бүхэн с ижиг бүхий санагдсан учраас цагдаа нар компьютерийг хураан авч мэрэгжлийн хүмүүст шалгуулж тухайн нойр суулагч гэдэг үгийг хэдэн удаа хайсан байна гэж шалгахад нийт 84 удаа хайсан. Мөн тухайн нойр суулагч нь ээжийнх нь машинаас хүртэл олсон. Энэ мэт маш олон жижиг нотлохоонууд олдсон боловч эдгээр жижигхэн нотлохоонууд нь хэргийг шийдвэрлэх үед баттай баримт нотлохоо болж чадаагүй. Мөн түрүүнд дурдсанчлан тус хэрэг ихээхэн шууган тарьсан гэж хэлсэн. Тухайн ээжтэй холбоотой шүүх хурал болох үед нийт 50 суудал зарлагдсан байсан байна. Гэвч энэхүү суудлын тасалбарууд олон нийтэд бүр дамлагдан зарагдаж, зарим хүмүүс нь бүр гадаа нь оочрлож хүлээдэг байсан. Мэдээж хэвлэл мэдээллийн телевизүүд шууг нь наашаа цугладаг байсан. Тухайн шүүх хурал бол. Тэгвэл доторх шүүх хурал ямар үйл явдалтай вэ? Мэдээж тухайн ээж Кейси өөрийгөө алуурчин биш гэж итгүүлэхийн тулд өөрийн аав ахыгаа хүртэл агаас минь хүчинтдэг байсан гэсэн мэдүүлэг өгсөн. Тогтмол багаас минь хойш хүчинтдэг байсан учраас охин санамсгүйгээр олдож мэндэлсэн. Гурамч мэдүүлэг хүртэл өгсөн байна. Мэдээж энэхүү мэдүүлгийг үнэн эсэхийг шалгахын тулд асал ялгаагүй урт хугацааны шинжилгээ судалгаа хийсэн. Гэвч бодлоо. Шүүх хурал нийтдээ 2008 оноос эхлэн 2011 оны 7 сар ойролцоогоор 4 жилийн хугацаанд явагдсан ба энэхүү шүүхрийн шийдвэрийн эцсийн шийдвэрийг танилцуулбал Кейси буюу хохирогч охины ээж нь мэдүүлэг авах үед олон удаагийн худал мэдүүлэг өгч өөрийн гэр бүлээ хүртэл үтгэж байсан гэдгээс үүдэж түүнд дээрх зүйл ангиудтай холбоотой ял шийдэхлийг оногдуулсан байна. Гэвч бидний мэдхийг хүсэж байгаа бяцхан охины аминд хүрсэн талаар
нэг ч зүйл анги оноогдуулна. Өөрөөр хэлбэл хүүхдийн амь насанд хохирол учруулсан болон хүүхдийн хүчин зэрэг ангиудад ямар ч хохирол, ямар ч оноо шийтгэл оногдуулна. Учир нь энийг оногдуулах тодорхой хэмжээний нотлохоо байгаагүй гэсэн шиг. Хаж байгаачлан энэ хөөрхөн охин, энэ бяцхан охин инээж тоглож явах хөөрхөн насан дээр хин нэгний гарт амиа. Охиныг хэн хүнээс? Түүхийн шийдвэрээ гарах хүртэл түүний ээж Кейси охиныг би огт алаагүй. Охиныг хэн асныг би мэдэхгүй. Охин түр алга болох хугацаанд ийм зүйл тохиолдсон. Охиныг надаас хулгайсан гэх мэт янз бүрийн худал мэдүүлэг өгсөн байна. Гэвч түүнийг яллаж чадаагүй. Та бүхэнийг бодоод үзээрэй. Таалагдсан бол subscribe дарахыг хүсье. Мөн сэтгэлдээ комент бичиж үлдээнэ. Илрээгүй хэрэг цуврал 1-р хэсэг энэ хүрээд өндөрлөж байна.